Hi guys. Тэгээ бид хоёр Тамирын гол дээр ирсэн байна. Өнөөдрийн бичлэгээр бид хоёр Тамирын голын чулуун дээр зураг зурж бүтээл урлах гэж байна. Тэгээд бичлэгээ дуустал нь үзээрэй. Би бол нэг номер, Би бол 2 номер. Тэгээд одоо бүдрөө зурж эхэлцгээе. Бид хоёр ингээд 5 5 чулуутай байгаа. Зур зурцгаая. Тэ тэ. Ааха. Энэ хараа Яа шууд задлчлаа. За хоёлаа зарч эхлэх үү? Аминта хоёлаа ер нь хүүхдийн батрын зурвал ямар вэ? надад бодсон юм байгаа. За бидсэн бод нададсан бодсон юм байгоо. Энэ таун байгаа. Харин хийхтэй. Тэгээ одоо намайг зургууд танаа таамаглаарай заяа. Энэ Өө энэ энэ сэгсэрдэг юм шүү. Өө гоё юм. Аа? Сэгсэрдэг юм байна энэ. Сэгсэрж байгаа зурлал. За надад ийм гурван өнгө хэрэгтэй. Энд дээр зурна. Энэ За. хардаа. Аа би яаж байгаа нь олчлоо амар та. Би хараа юус дарах юм байна. Оо. Тийм ээ. Дарж байгаа зурх юм биш үү? Дарж юм байна. Энэ жоохон нэг доошлох байгаа сая бүр амар гараад ирлээ. Сая жоохон амар дагийн бүтээлийг жоохон ятсан уу? Зүгээр ханд гойлчлаа. За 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 шууд. Нөө чулуун дээр бол үнэхээр гоё гардаг юм байна. Чулуун дээр зурх зориулттай маркер болсоор гоё гарна л та. Гэтэл ер нь илүү гоё. Э илүү гоё. Гоё Нөгөө гарна. нэг тийм юм шинэ юм байна уу? Манайха энэ жоохон таамаас нь дарангууд амин а юу болчлоо жоохон хөг хөг юм шиг харц юм шиг Тэ? Хараа минийх уусаа дарсан чиг болчих. Аа Зүгээр надад чинь зүгээр яах ч зүгээр сунгуур. би одоо энийг хатангууд дээр нь хар өнгө. Наа чи одоо ингэ шингэнтэй байгаа болохоор дээрээс нь давхарлаа маркетгаа холилдож жоохон юу болчих шүү. За. Тэр одоо би хата хатаа зоо зоо. Хараа та нар ингэ таамаглаарай зөө. Яг юу зурж байгаа таамаглаад л хараад л. Би энэ артлын ямар нэг мэдгүй. Гоё юм нөө. Ер нь би анх удаа ингэ чулуун дээр зургууд. Ой. Би өмнөхөөс гэгэл анаас илүү илүү авах байна. Юу нэ? Та та нар өмнөх тэмцээн дээр гэгэн нэг дэмжээд байсан шүү. Одоо намайг дэмжээрэй. Үгүй наваад нэмжээ. Би өстой хичээгээс дурна да. Бид хичнэ. Бид зэн гой гой юм зураг зурх. Санаанууд олсон бас гой гой чулуунууд хэлбэртэй чулуунуудыг нь олсон. Энэ хатсан. Өө хурдан хатдаг юм байна танаа. Гоё юм байна. Бүр яг тийм мөнгөтэй чулуу шиг те. Тийм би өстой гачин мэдчлээ манайхан. Та нар тэгтээ өмнөх бичлэг бодоолон дээр Юу холигдоод байна. тийм үү? Жохон хатаахгүй наатаа. Муугал анаа улаан ч юм уу? Танаа нэрээ болчихлоо одоо. Танаа нэрээ подолхон дээр зураг зурдаг бичлэгний бичлэгний комментэн дээр амар их санал өгсөн байж тээ. Тим номер, тим номер, нэг номер бүгдээрээ гоё болсон байдаг. Одоо л гойлчлоо. Амар та хоёулаа өстө жаргаж байна те. Харин Гоё ингэ цаг агаар найман гоё дөнгөжтэй голын урсж байгаа чимээ сонсоод гоё бас зураг зурж мураад тэг хоёр өстой жаргаж шүү. Хан тэг хоёулаа дараа нь маш харж сэнгэг бусаал гэж байдаг. Тийш дээ. Тэгэл так. Нэр тэгэл та. Хичээлдээ сэрэг байя, хүмүүний яя, худлаа ярихгүй байя, аав ээжний зэкснийг авъя. Манайхан би гоё зурж байгаа. Би бас гоё зурж байгааз. Намайг дэмжих мартваа. Нэг гэж би өмнөх дугаар дээр 2 номер болсон. Одоо 1 болсон. Нэг гэж чи мартваа. Хамгийн том эгч маань одоо завгүй байгаа болохоор бид хоёр энэ бичлэгийг хамтдаа хийж байна. Окей. Гэлэнэ. За ингээд minion. За minion. Тэнгүүд юм Minion байхгүй шүү дээ. Strawberry ингээд хоёр. Энэ бүр үнэхээр гоё. Энэ сандаа энэ сандаа Бичлэг өргөжлөлийн би тэр чулуун дээр зурх зургаа зураад дуусчлаа. За хэн нэг хоёул ээшэл явчих. За тэгээ би Би тий. За чи эхэл. За одоо одоогийн миний танилцуулах зургийн бүтээл бол миний зохиосон зүрхэн цэцэг байгаа. За дараагийн нь бол хүүхэлдэйн баатар бол Angry Bird байгаа. Тэгээ үүний гоё дугуй чулуус болтойгүй. Дараагийнх нь зох байгаа. За дараагийн миний зургийн бүтээл бол юм hot dog байгаа. Эцэг hot dog би ийм hot dog нэг дурсаа зурсан. Миний танилцуулах дараагийн бүтээл маань зүгээ. За дараагийн миний бүтээл бол ийм Minion хүүхэлдэйн бат Minion. Би бол энэнд амар итгэлтэй байгаа. Та нар энэнд би бол та нар энэнд амар их өндөр оноо өгнө гэж би бодож байна. Би нэг айгу гоё хийсэн. Энэ би айгу дуртайгаа. Хамгийн гоё байсан гэж бодож байгаа би. За миний дараагийн танилцуулах бүтээл маань загас байгаа. За дараагийн миний бүтээл бол ийм одоо гүзээлцэн. Би ийм гүзээлцэн жимсэн айгу дуртай. Болохоор дурсаа. Тэгээ ер нь бас энэнд би бол та нар өндөр оноо өгнө гэдэгт би итгэлтэй байна. За одоо миний дараагийн танилцуулах бүтээл маань нүд байгаа. Миний дараагийн танилцуулах бүтээл маань энэ харуус байгаа. Би нэг маш гоё дурсан байхаа гэж бодож байна. За За миний хамгийн сүүлийн танилцуулах бүтээл маань энэ зургийн аппарат байгаа. Би энд амар итгэлтэй байгаа. Та нар надад энэ энийг илүү өндөр оноо өгөх бах. Тэгээд би нэг гоё зурсаа. За дараагийнх нь бол өхөн байгаа. Тэгээ энэ бол сэндвич байхгүй. Тэгээд би одоо нэг ийм сэндвич би ингээ ийм чулуул за сэндвич зурчих гэдэг юм. Тэгээ өхөн ийм гоё сэндвич. Хамгийн сүүлд байгаа. Гэтэ би энээр бас гоё баяжуулах гэдэг гээл гээл ингэж чулуун дээр бас Би юу өгсөн таны юу? За одоо би танаас нэмэлт аавынх нь зурсан зургийг үзүүлье. Аа маань маш гоё зурдаг болохоор. За. Манай 3 номер шүү. Аа? За тэгэхэд за одоогийн хамгийн сүүлийн танилцуулах нь зүгээ байна. Зүгээ. Энэ зүгээ заяа. Энэ энийг манай өвөө минь зурсан байгаа. Манай өвөөгийн номер бол 4 шүү. Өнөөдрийг бид хоёр үнэхээр хөгжилтэй гоё өнгөрүүлээд чулуун дээр зураг зурхад ингээ амирдаа бид хоёрын хоёр гоё байсан байх гэдэгт бид хоёр итгэлтэй байна. Тэгээд өнөөдрийн цагаагаар байршсан газар мазар үнэхээр гоё байлаа. Тэгээд та нар зуныг үр бүтээлтэй өнгөрөөгөөрэй. Магшаад идэх үнэхээр сонирхолтой байлаа. Энэ хүрэл бичлэг үзсэн та нарт баярлалаа. Тэгээд энэ хүрээд бичлэг дууслаа. Тэр байгальтай энэ чулуунуудаа үлдэв. За энэ сэндвич тавилаа. Гоё гүзэл зүүнээ тавилаа. Хот дог тавилаа. Энэ дээр чиг аялж байгаа хүмүүс энэ Монгол юу энэ юу өнгөлөг юм байна гэж очиж чулуун дээр гоё зураг зурсан үлдээсэн тий. Би Minion Angry Bird энэ нэг тавиад тавьчих. Тэгээд би энэ Анх хангай аймгийн их тамир сумын Улаан толгой уулын урд би үлдээж шүү. Тэгээ та нар ингээ очивол зургийн дараа чөлөө юм болол зургийн дараа над руу явуулаарай. Амартай хөөе түлэндээ түлээ зураг.